Тусгай сангийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг бол дэмжиж байгаа. За ялангуяа энэ хүүхдийн төлөө сан байгуулахыг бол бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Тэр дундаа засгийн газрын энэ тусгай сангийн 23 сангаас энэ хүүхдийн төлөө сан бол хамгийн чухал ач холбогдолтой гэж бодож байгаа. Энэ хэлцэх хэсэх асуудал дээр энэ хуулийн төсөл дээр бол хүүхдэд зориулсан бүтээн байгуулалтын талаар дурдсан байна. За энэ нь бол байх ёстой. Үүн дээр бол нэмэх зүйл бол алга байна. Харин хүүхдийн хөгжлийг дэмжих гэдэгт бол зөвхөн тэр төв дэлхий соёл урлагийн болон спортын уралдаан тэмцээнд амжилт гаргасан хүүхдүүдийн шагнаж урамшуулна гэсэн юм. Ер нь энэ дээр бол зөвхөн боловсролын хөгжилд нь хөрөнгө оруулахын асуудал дээр бас энэ хуулийг дэмж оруулах одоо юм саналтай. За жишээ нь бол одоо манай Баянзүрх дүүрэг жил тутамдаа 28 ерөнхий боловсролын сургуулиар 3000 гаруй одоо хүүхдүүд 12 дугаар ангиа төгсөж байгаа. За ингээд элсэлтийн ерөнхий шалгалт, за тэр хуваараа тэр IELTS TOEFL-ийн шалгалтууд өгсөн энэ одоо судалгааг хараад байхад ер нь бол энэ 3000 гаруй хүүхдүүдээс элсэлтийн ерөнхий онооны хамгийн дээдлийн оноо буюу 800 оноо Баянзүрх дүүргийн хэмжээнд өнгөрсөн жил бол 8 хүүхэд авсан байна. Ийм цөөхөн одоо 800 оноог 8 хүүхэд авсан байна. Энэ цөөхөн хүүхдүүдээ одоо бид нэр энэ хүүхдийн төлөө сангаараа дэмжиж одоо 3-р орны гэдэг юм уу барууны одоо өндөр одоо дэлхийн топ сургуулиудад сургах ийм боломж олцоогоор хангах шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ зарим нь одоо боломжтой айлын хүүхдүүд гэдэг юм уу санхүү хөрөнгөтэй айлын хүүхдүүд нь бол ингээд гадны сургуульд явчаад болоод байдаг. За дарга зэрэг сайд нарын хүүхдүүд нь бас одоо энэ боловсролын тэтгэлгийг аваад яваад байдаг. А гэтэл эргээгээд яг одоо маш сайн сурлагтай энэ 3000 хүүхд дотроос 8 хүүхэд одоо 800 оноо авч шалгарч байгаа. Энэ Батанголын гишүүнд 1 минут нэмж өгөө. Микрофон асаагаараа Батанголын гишүүн ээ. Энэ боловсролын чиглэлээр гадн дотоодын их сургууль сурах энэ чиглэлээр одоо энэ хүүхдийн сангийн мөнгийг бас тодорхой заалт болгож тусгаж өгмөр санагдаж байна. Тэгээд асуултаа яг л олчхан асуучиг гишүүд ч бас асуулсан. Энэ оны өмнө засгийн газраас хүүхдийн төлөө сан байгуулахар шийдвэрсэнтэй холбогдуулаад хүүхдийн төлөө фонд гэж соёлын сайд нь оролцоод хандив цуглуулсан асуудал гарсан. 2 тэрбум гаруй төгрөг бол цугларсан байгаа. Энэ мөнгө нь энэ санд орох юм уу? Тэгээ төрийн бус байгуулах хувь хүмүүсийн юм болоод үлдэх юм уу гэдэг асуулт байна. 83 дугаар микрофон дээр хариулъя. Ариун зөө сайт. Батамглан гишүүний асуултанд хариулъя. За хилцүүлгийн явцад сангийн хөрөнгө оруулалтыг юунд зарцуулах вэ гэдэг дээр гишүүд хилцүүлгийн явцад одоо бүгд шин залтуудыг найруулж боловсруулж болно. А оны зааг дээр одоо зохион байгуулагдсан хандивын тоглолтоор тухайн үедээ төрийн бус байгууллага байгуулагдаад 2.2 тэрбум төгрөг дөрвөн банкнд одоо хандивын мөнгө нь цугласан байгаа. Одоо бол ямар ч хэсэн төгжигдсэн. Манай засгийн газрын тусгай сан байгуулагдаг магцаа одоо тухайн мөнгийг банкны хүүтэй нь хамт одоо шилжүүлж авна гэсэн одоо зохицуулттай байгаа. Баярлалаа. Тэгээд засгийн газрын албан ёсны тусгай сан байгуулагдаад эхлээд тэр төрийн бус байгууллага бол татан бүгднэ. За одоо улсын хурлын гишүүн Мөнхөгийн оюун чимэг асуулт асууна.